дараамын төргийа. За энэ 2024 оны төсвийн хүрээний мэдээлэл гэдэг бол яг өнөөдөр бид нэр арт иргэдэд очиж ярьж байгаа хэлж байгаа энэ зүйлүүд маань 24 оны төсөв дээр юу нь яаж тусч байгаа мб гэсэн одоо тэр ярьсан хэлсэн зүйл маань үнэхээр үний ярьж нь хутлаа ярьж нь гэдгийг илэрхийлэл ингээд гарч ирнэ л гэж ингэж бас харж байгаа. Тэрэн дээр одоо яг улсын төсөв дээр бид нэр орлого зарлага гэдэг одоо хоёр том юм. Эндээс одоо тэгээд төсвийн алдагдал хэр байх вэ гэдэг олон зүйлүүд гарч ирнэ. За орлого дээр бол өнөө өглөө Монгол улсын ерөнхий сайд топ 100 аж ахуй нэгжийн дарах хэмжээнд дээр одоо хэлэхтэй. Одоо эхний хагас жилийн байдлаар 1.1 их найдын төрөгний одоо төсвийн давсан орлоготой болж ирж байна гэсэн ийм зүйлийг бас ирсэн байлээ. Тэгэхээр энэ бол одоо энэ хулгай зэлгийн хамгийнтай хийсэн юмны тэмцэл. Гэхдээ энэ зөвхөн нүүрсэн дээр байгаа. Тэгэхээр орлого нэмэгдүүлэх дараагийн одоо бас томоохон хүчин зүйлүүд юу байгаа гэж ингэж Монгол Улсын Засгийн газар бас гарч төлөвлөж байгаа вэ? Дараагийн салбарууд юу байх вэ? Орлого нэмэгдүүлэх гэдэг дээр би бас нэг асууж тодруулъя гэж ингэж бодож байна. За зарлага дээр одоо эн чинь 5.6 их найд одоо ингээд дахиад 3.3 их найдаар нэмэгдэн тэр нэг хүн амын өсөлттэй холбоотой гэдэг ингээд хийж байна. Ер нь бидний төсвийн байгууллагуудын урсгал зардал гэдэг юм бол жилээс жилд ингээд нэмэгдэн явна. Ер нь нэг апдейт хийж үзвэл ер нь яасан юм бэ? Хамгийн сүүлд ер нь яг энэ урсгал зардал дээр ер нь яг бид оновчтой хийж чадж гэнэ үгүй юу? Хэмнэх ямар бололцоо байна вэ? Магадгүй хэмнсэн төсвийн ерөнхийлөгчийн захирагчид тэр одоо байгууллагатай тэр хэмнсэн зардлаас нь тодорхой хувийг ашиглах бололцоо өдр нээж өг нэг ийм хэмнэх тогтолцоо руу оруулах ийм мотивацчлуулах юм хийж үзвэл ер нь яасан бэ? Би бол бас нэг өнгөрсөн жил энэ Хинтэй аймагт хийжсэн нэг төслийг ярьжсэн. Хинтэй аймгийн төсвөөс зөвхөн халаалтын зардлын судлаад үзэхэд 1.2 их тэрбум төгрөг одоо хэмжих жишээт юмнууд бол байсан гарч ирсэн байна. Тэгэхээр улсын хэмжээнд энэ бол одоо бас нэлээд тоо гарах болов уу гэж ингэж бас бодоод байгаа юм. За хувийн өвчлөхний ярьж байгаа зүйл бол энэ за Монгол банкнаас дуудахгүй одоо тэгэл улсын хурал дээр орж ирж батлуулах энэ мөнгөний бодлого энэ зээлийн хүүний асуудлууд энэ хатуу бодлого хэзээ бас өөрөх вэ гэсэн ийм зүйлүүд бас яаж төлөвлөгдөж байгаа вэ? За бидний ер нь бас нэг томоохон анхаарах зүйл бол энэ юмны өсөлтийн араас бид цалин цагаат төтгөрийг нэмээд бол ер нь бас гүцэхгүй юу байдалтай байна. Энэ юмны өсөлтийг зогсоох тал дээр ер нь доривтой ямар бодлого авах вэ? Бид одоо импортын барааны өсөлтийг бол одоо бас ойлгож байна. Валютын ан шинж зэнзэн юмнууд нөлөөлөх байх. Дотооддоо үйлдвэрлэж байгаа гурил маань 50% өсөөд 32 мянган зарагдчихсан 25 илүү гурил өнөөдөр сумдад 60 мянга болчиход байгааг ер нь явах юу гэж ойлгох. Тэгэхээр юмны үнийн өсөлт маань бид хамаг юмаа шавхаад нэг цалин нэмдэг, тэтгэвэр нэмдэг. Алинд нь сэтгэл ханамж байхгүй, төр хамаг юмаа шавхаад нэг цалин нэмждэг, дагаад юмны үнэ өсчдөг. Төрч дахиж нэмэх юмгүй ард иргэд нөгөө тэтгэвэр цалингаа авч байгаа хүмүүс нь ч ямар сэтгэл ханамж байхгүй, худалдаа авах чадвар нь унчаад байгаа. Энэ нэг том асуудлыг бид нэр шийдэх юм бас нэг тодорхой хэмжээнд нэг доривтойхан арга хэмжээ авахгүй бол одоо зах зээл нь ийм юм аа гэд ингээ яваад иж болохгүй санагдаад. За цаашдаа бол одоо бид иргэдэд ярьж байгаа нэг зүйл бол энэ цалин тэтгэвэр гэдэг зүйл 4 сарын 1 гэхэд автоматар нэмэгддэг. Стресс хамааралгүйгээр ийм тогтолцоороо бид нэр аажимдаа шилжих томоохон зорилт тавиа явьж байгаа гэд ингээ орон нутгад яриа явьчих. Энэ болгон маань энэ 2024 оны төсвийн хүрээний мэдээлэлээс эхлээд ер нь суугаад явж байгаа юу гэсэн ийм одоо үндсэн асуултуудыг бас суя гэж ингэж бодчихно. За асуулт төрүүлээ. Сангийн сайд болдын жахлаа. За өдрөд гүшүүний асуулт төрүүлээ. Бид хэмнэлтийн горимд хуулиараа ороод нэг жил гарсан болж байна. Бид 23 оны гүйцэтгэлээ энэ хуулийн үрэнд нэг их найдварын ийм хэмнэлтэд гарсан. За яг тэр одоо хэмнэлсэн зардлын эдийн засгийн бүтц тэр ангиллаар 23 оныхоо төлөвлөлтийг хийсэн. За үргэлжлээд 24 оны төлөвлөлт мөн яг энэ хуулийн өрөөнд хийгдэж байгаа. Урсгал зардал талдаач тэр хөрөнгө оруулалтын зардал дээрэч тэр. За тийм учраас бид энэ хэмнэлтийг бас учиртай хийх ёстой. Хамаагүй бас ингэ тууширж болохгүй. Урсгал зардал гэдэг мэйн энэ төрлийн байгууллагуудын ард иргэдэд үзүүлэх төрийн үйлчлэгийг санхүүжүүлж байгаа ийм хэлбэр. Тийм учраас одоо төрийн үйл ажиллагаа, төрийн үйлчлэгээ одоо зогсох хэмжээнд бид одоо бас хамаагүй хэмжээ
гэдэг тулширч болохгүй. Тэгэхээр хэмнэлтийн хувьлал одоо бид одоо ягшдал бариад явах нь чухал байгаа шүү. За энэ дээр бол одоо төсвийн ерөнхийлөн захирагч нар, төсвийн шууд захирагч нар бүгд шат чатанда одоо анхаарах ёстой. За мөнгөний бодлогын энэ хатуу төлөв хэзээ зөөлрөх вэ? Бодлогын хувь хэзээ буурах вэ гэж байна. За энийг одоо илүү мэрэгжлийн байгууллага нь Төв банк одоо оновчтой хариулт өгөх бах. За бид гол нь одоо мөнгөний бодлоготой төсвийн бодлого нийцүүлэх л чухал ийм даалгавартай баг. За 22 онд одоо төсвийн бодлого мөнгөний бодлоготой бол явц зам нийцсэн. Бид 2.4 их найдын алдагдалтай гарах байсан. Үндсэн тэнцэл маань 900 тэрбум буюу 1.5 их найдаар бид одоо төсвийн хэмнэлт хийсэн гэсэн үг. Өөрөөр хэлбэл энэ хэмжээний орлого давсан. За энүүгээр бид одоо тэр хэмжээгээ зардлаа нэмэлгүйгээр одоо өөрөөр хэлбэл мөнгөний бодлогын одоо мөнгө одоо нийлүүлэлт нэмэхгүй байх хатуу бодлоготой явцав. Одоо уйлдуусны үр дүнд өнөөдрийн энэ одоо макро тэнцвэрүүд бий болсон юм аа гэдгийг хэлье. Инфляц ч гэсэн мөн байдал. Ямар ч үсэн тоонуудыг та харж байгаа бох. 24 онд одоо мөнгөний бодлогын зорилт төвшин 8% дээр одоо баринаа эдийн засаг маань ийм байхнаа гэж орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл энэ доо бол өсөн шууд одоо Төв банкны доо гэж харагна. Тэгэхээр бид нар энтэй айл болох одоо бодлого уйлдуулсны үр дүнд Төв банкны зорилт төвшин дээр очиход одоо бид төсвийн бодлого одоо нэмэр болно л гэж ингэж зорж байгаа. За цагаан хөгийн Эдэр Бат гишүүн тодруулж асаая. За хэмнэлтийн үйлдэлтэй холбоотой асуудлыг бол би бас яг хөндөөгүй юм аа. Ер нь одоо энэ дулаан захилгаан гэдэг эн чинь хамгийн юмнууд тишгэл явцдаг л та. А хэмнэлтийн хувьд бол гаргаж байгаа зардлууд дээр бас нэлийн хэмнэлт үүсгэсэн. А ер нь одоо ингээд төсвийн тодтол яригдж байгаа үед энэ хэмнэлтийн хувьлан дээр байгаа ялангуяа сумдад ажиллаж байгаа тэр анхан шатанд ажиллаж байгаа төрийн албан хаагчдын ажлаа хэвэн явуулах шаардлагатай байгаа зардлыг бас энэ хэмнэлтийн хувьлан дээр эргэж харахгүй бол төрд хүн ажиллахгүй байгаа тэрний гол шалтгаануудын бас тодорхой хувийг энэ хэмнэлтийн хувьлан дээр юутэй хэтийн бас ингээд хорьцсон бас нөлөөлж байгаа юм бил. А гэхдээ хэмнэлтийн хувьлан дээр байгаа тэр олон дарга зэрэг тэр олон дарга нарын хэрэглээ юмнуудыг тансныг бол одоо би зөвшөөрч. Яг анхан шатандаа хэмнэлтийн хувьл бас нэлээд хатуу туссан юм билээ шүү. Тэгэхээр 2024 оныхоо төсвийг төсөөлөхдөө хэмнэлтийн хувьлан дээр анхан шатанд ажиллаж байгаа тэр хүмүүсийн ажиллах хэвийн нөхцөл. За харуулчихъя та. Хэмнэлтийн хувьд санал юм аа. За.